Сайн байцгаана уу, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ өнөөдөр та бүхэндээ Шинэ Зеланд улсаас оруулж ирдэг Selenium Gold гэх нэмэлт тэжээлийг танилцуулж байна. Энэ нэмэлт тэжээлийн хувьд бусад нэмэлт тэжээлүүдээс юугаараа ялгаатай вэ гэвэл хоёр төрлийн амин хүчилтэй E витамин болон селенийг өндөр тугаар агуулсан байдаг. За мөн дээрэс нь 10 төрлийн нэмэлт эрдэстэй. Дээрэс нь витамины хувьд бас 10 төрлийн витамин орсон байгаа. За ямар үед хэрэглэж болох вэ гэвэл адууны уралдааны үед хэрэглэж болно. Мөн дээрэс нь цэвэр азарган дээр үржлийн үед бас хэрэглэж өгч болох байгаа. За ядарч сульдсан малд бас хэрэглэж болно. За тун хэмжээний хувьд гэвэл 300 кг амьдын жин тутамд 15 г-ыг өгдөг. Ингээд та бүхэн адууныхаа амьдын жинг тооцоолоод өөрсдөө грамаа сонгож өгнө. За ингээд задлаад харах юм бол за энэ нунтаг. Энэ дотор өөрөө халбагатай. Энэ халбага маань 15 г ордог байгаа. Тэгэхээр энэ халбагаар Тэгэхээр энэ одоо 15 г. За бидний хувьд энэ цэвэр адууг энэ амьдын жингээр нь тооцох юм бол энийг 3 600 кг жинтэй гэж тооцвол энэ халбагаар хоёр халбагыг өгнө гэсэн. За тэжээлд нь сайн хутгаж холж өгөх байна. За энэ нэмэлт тэжээлийг та бүхэн маань өргөнөөр авч хэрэглээрэй. Анхаарал тавьсан явдалд баярлалаа.